За хай. Keydrop-тай хамтран оруулж байгаа цуврал видеонуудын дараагийн дугаар тавтай морил. Тэгээ бид нар Keydrop дээр ер нь бол 10x upgrade хийдэг юм цуврал видеонууд хийж байгаа. Тэдний дараагийн дугаар тавтай морил. Энэ удаа болонгуут бид нар Broken Fang Gloves Jade болон Gut Knife Bright Water-ыг ер нь бол 10x upgrade хийж үзэж байна. Keydrop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээ хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Pirate Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л өөрчилсөн skin ээ солих арга олохгүй бол Pirate Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS промо кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За, бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр мэдээж яаж giveaway-д оролцох вэ? За, giveaway-д оролцохын тулд тэгээд одоо wallet balance хэсэг дээр дарах юм бол депозит хийж байгаа шүү дээ. Энэ skin ийг ингээд би сонгоод орлоо гэж бодъё. Гэхдээ хамгийн гол нь чи яах вэ гэнгүүт энэ чи CTS гээд одоо манийха промо кодыг оруулаад apply дарах юм бол манийх нь промо код ингээд чи идэвхжүүлж байгаа байхгүй юу? Тэгээ одоо чи юу гэдгийг депозит хийлээ. Тэгээ депозит хийнгүүт 20% бонус болон 50 цент чамд одоо үнэгүй өгнө. За, тэгээд орчингуут одоо депозит хийчлээ. За, жишээ нь 10 доллар депозит хийлээ гэж бодъё. Тэнгүүт giveaway хэсэг рүүгээ ороод CDS гээд хайхад одоо ингээ миний бүх giveaway ингээд цуваад харагдчих байна. Тэнгүүт одоо 10 доллар депозит хийсэн тохиолдолд бүхэл бүтэн 30 хоногийн турш одоо 10 доллароор хүртэлх одоо бүх giveaway-үүд чи үнэгүй орно гэсэн үг. Жишээ нь одоо энэ giveaway рүү ингээд би join дараад орж байгаа гэсэн үг. Би өнөөдөр депозит хийгээгүй ч гэсэн одоо өмнө депозит хийсэн болохоор ингээд giveaway-д орчихож байгаа гэсэн үг. А кодоо идэвхжүүлээгүй байж тэгээд одоо манийха giveaway-с нэг юм хүлээх яваас ямар ч боломжгүй гэсэн үг. Тэгээ яг одоогийн байдлаар бол 30 мянган долларын giveaway байна. Окей, бичлэгэндээ орцгооё. За, харж байгаачлан надаа энэ чи well worn Battle card тэр чи өөр өөр үнэтэй юм биш. Гэхдээ нэг зөрүүгүй байхаа. I believe. За, ямар ч гэсэн ингээд 10 Bright Water, 10 Jade байгаа юм байна. Нийтдээ 3680 долларын skin үүд байгаа. Тэгээд эднийг би яах вэ гэхээр 10x upgrade хийгээд 20 удаа оролдоно. Тэгээд ашиг гарах нь уу, яах нь уу? Үзнэ гэсэн үг. Маш энгийн. За, хожих магадлал угаасаа нэг ойролцоогоор 9% байдаг. За, тэгээд эхнийх нь явсан. Бас сонголт нь бас тэгээ дээрээс үү доороос уу гэдэг сонголтууд бас байгаа. Дээрээс үү доороос үү, энийг нь бас сонгож үзээгүй. Энийг нь сонгож үзэж болох юм. Maybe зүгээр тэ бөөрөнхийг нь эргүүлвэл бас арай сонирхолтой байж болно. Yes. Ер нь бол тэгэл ялгаагүй л дээ, тэгэл угаасаа тэ. Магадлал нь угаасаа тоол явж байгаа болохоос энэ чи харагдж байгаа зураг нь хамаагүй шүү дээ. Oh, that was so close, man. Animation хэнд ч хамаагүй л дээ. Oh, йо, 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 яа. Яа, гэхдээ харангуут бөөрөнхийг нь эргүүлэхээр арай хүндтэй байна уу? Гурвалжин байсан бол сая хүртэн дээ. Тэгэхээр энийг ер нь бол 7 хоногт нэг удаа хийдэг тийм цуврал видео болгохоор шийдсэн байна. Яа, доороо байсан бол ялчлаа. Эмоциональный damage гэдэг байгаа шүү дээ. Oh my God. Би өөрөөсөө өмнө бөөрөнхийгээр эргүүлж үзээгүй. Тэгээд өнөөдөр анх удаага эргүүлж байна. Feels fucking weird, man. So weird. Яа, доороо байсан бол авчлаа. Дээдлээс одоо бууж өгөхгүй шүү. Чи нөхсөө. За, Jade руу орсон. Come on. Yo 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 yo. Oh my God. Nah. За, би энэ ч зогссон тохиолдолд 100 ашиг. Энэ ч би зогссон тохиолдолд зүгээр ашиг. Тийм үстэй. Түрүү хэд байлаа? Манай хэд байсан мартчихлаа. Гэхдээ ер нь ашиг байх хэвээр. Гэхдээ би тэнэг болохоор одоо энийг үргэлжлүүлнэ. Чи надаас өөр юм байхгүй хуу. А яг манай Кадис ах маань байгаа л та. Э. Өөр юу тэнэг минэгээ доромжлож хэнээс сурсан гэж ээж нь зэ гэсэн чи тэ. Кадис ахаас сурсан. За би дахиж нэг авснараа аймар ашиг юм дээ. I believe. О о. So far. Доор байсан бол авчлаа шүү дээ. А үгүй ч. За үнэ нь арай өөрчлөгдсөн. Үнийг доороос үзнэ. Үнэ өөрчлөгдсөн юм чи. Come on. Энэ үнэхээр сэтгэл зүгээр наадах юм те. Үнэхээр л те дээрээ байсан бол авах байсан штэ гэд хэлдээд байгаа байхгүй. Ой, зогс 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 зогс. Яа, чин төгсөө чи яг хэзээ ашигтай байгаа дээр зогсож сурах юм бэ. За гэхдээ яг та нарын өмнөөс турш те та нарт л зориулж тэгж л өөрийг хараад та нарын өмнөөс л одоо ингээ алдчихж байгаа шүү. Зогссон дээр гэдэг би харуулах гэж л те. Гэхдээ one day хэзээ нэгэн цаг те энэ 7 хоногт нэг удаа ингээд үргэлжлэх тусам те заримдаа 2 заримдаа 3 удаа авах үе ирж магадгүй maybe шүү дээ те. Тэр үед бол би аймар хожино за юу. За дараагийн бичлэгээр уулзъя.